Сайн байцгаана уу аялагчдаа, хамгийн их догдлуулдаг 12 сарын мэнд. Шинэ он гарсны дараа гэр бүл, найз нөхөд, хамаатан саднаараа хаа нэг тийшээ аялмаар санагддаг л үсттэй. Тэгвэл та нартаа 14 18 хоногийн сонголттой Балын арлын аяллаа санал болгож байна. Бээжингээс нислэгтэй болон Бээжин хүртэл галт тэргээр гэсэн сонголттой энэхүү аялал нь 5 сая 690 мянган төгрөгөөс эхэлж байна. Та нар маань далайн эргийн тансаг зэрэглэлийн зочид буудалд байрлан Балын арлын гайхамшигт үзүүрүүдийг үзэнгээ Аюун голын ширэнгэ ойн дундуур усан завиар аялж, Тээгэн нунгааны хөршийг харан усан сэлэлт, амралт, спа зэргийг хослуулсан хамгийн алдартай Water Bomb Bali усан паркт зугаацах боломжтой. Балигийн аялалд амжиж бүртгүүлсэн аялагчдаа 200-аас 300 мянган төгрөгийн бодит хөнгөлөлтийг өгч байна. Фукуокийн энэ жилийн суудал бүгд дүүрсэн тул аялагчид та бүхний дараагийн заавал үзэх аялал Бали байна гэдэгт итгэлтэй байна. Зөвхөн нэг сард цөөхөн групп бүртгээд Балигийн аялал маань хаагдах тул аялагчид та бүхэн маань яравчлаарай. Endless Discovery Monad Tour.